Сайн байцгаана уу бүгдээрээ миний сувг тавтаа морилороо. Өнөөдөр Тэнгэрийн ван буюу уран гариг түүний онцлог шин чанар бүтэц астрологид ямар ордуудтай хамааралтай цаана нь ураны маш хүчтэй герцийн ая гарган контент бүтээлээ. Тэнгэрийн ван гариг нь өөрчлөл шинжилтийн гэрэлтгээ баяр жавхлангийн бэлгэдлийн энергитэй гариг юм. Тэнгэрийн ван уран бол нарны аймгийн хамгийн хачирхалтай, сонирхолтой, шинчлэлт хөтлөгч гаригуудын нэг юм. Энэ гаригт дэвшилт, хувьсгал, ирээдүйн оюун санаа гэдэг утгаар астрологид хэрэглэгдэх үед хамгийн чухал шин чанартай байдаг. Тэрээр сонирхолтой, ер бусын тесрэлттэй, онцгой байдлаараа бусад гаригуудаас ялгардаг бөгөөд хувьсгал, шинчлэл, хувь хүний эрх чөлөө, оюун санааны нээлттэй байдлыг илэрхийлдэг. Тэнгэрийн ван хийн гаригт бол өөрийн хатуу гадаргуу байхгүй. Түүний үндсэн бүрдлэх хэсгүүд нь ус зүрэгч ба метан. Метан бол хамгийн их тохиолддог элемент юм. Энэ нь Тэнгэрийн ван гаригийг хөргсөн агаарын орчинтой байгаагийн нээлттэй гариг болгодог. Цаг хугацааны эргэл Тэнгэрийн ван өөрийн эргэх эргэлтийн хөдөлгөөн болон сэрэлтийн хурд ихээхэн хамааралтай. Түүний эргэлт нь өөр гаригийнхаас эрс өөр бөгөөд энэ гариг нь амьдралын оюун санааны шинжилэл болон хувьсгалд чиглэсэн хүч чадлыг илэрхийлдэг. Тэнгэрийн ван өөрийн онцлогтой цагиргуудтай эдгээр цагиргууд нь нүдэнд тодор ил харагдахгүй ч метан, мөсөн жижиг хэсгүүдээс бүрэлдэж байдаг. Энэ нь түүний тодорхой хэв маягаар төсөөлөх боломжийг өгдөг. Астролог Тэнгэрийн ван гариг бол хувьсгал, шинчлэл, хүний эрх чөлөө, шин эрен үеийн бэлгэдэл болсон гариг юм аа. Энэ нь бидний амьдралд өөрчлөлт, бүтээн байгуулалт, шинэ боломжийг авчирдаг. Энэ гариг нь бидний оюун санааг нээлттэй, ирээдүйд хандах байдлыг хэлбэржүүлж, хизээс зогсохгүй шинчлэл хийхийг уриалдаг. Шинчлэл ба хувьсгал Тэнгэрийн ван сэтгэл зүйн хувьд урьдчилан таамаглах боломжгүй бөгөөд шинчлэл хийх, тесрэлттэй өөрчлөлт хийх ухаалаг үнэлэгдэшгүй үр дүнд хүргэдэг. Эрх чөлөө ба хувь хүний илэрхийлэл Тэнгэрийн ван хүмүүсийн өөрсдийн хүсэл, тэмүүлэл, үйл хөдлөлөө илэрхийлэх эрх чөлөөг тэтгэдэг бөгөөд энэ нь хүний бодол санааг илүү үн цэнтэй тодоод дүрслэхэд тусалдаг. Тэнгэрийн ван гаригийн хамгийн чухал удирдах орд нь хумхийн орд юм. Энэ орд нь оюун санааны чөлөө, хувь хүний эрх чөлөө, нийгмийн өөрчлөлт, инновац болон шинжилэлтэй холбоотой. Хумхийн орд нь бусдаас үл хамаарах, шинэ арга замаар амьдралд өөрчлөлт шинжилт хийх хүмүүсийг илэрхийлдэг. Тэнгэрийн ван хумхийн ордонд амьдарч байхдаа хувьсгал, шинэ бодол, хувь хүний нээлттэй байр суурийг илэрхийлж хүмүүсийг тесрэлттэй өөрчлөлт хийхийг хүргэдэг. Дараачийн орд бол арслангийн ордуудтай сорилт үүсгэж болох ба эдгээр ордуудын тогтвортой уламжлалт хандлагатай шин чанар нь Тэнгэрийн ван генетийн өөрчлөлтөнд эсэргүүцэл үзүүлж болдог. Тэнгэрийн ван бол шинжил, хувьсгал, дэвшлийн илэрхийлэл. Энэ гариг нь бидний амьдралын хуучин хүрээнээс гарч ирээдүйд чиг баримжаагаа өөрчлөлт хийхэд урамшуулдаг. Энэ гариг нь хүмүүсийн өөрсдийн өвөрмөц чанараа нээж харуулах, хүлээсэн хязгаараас давж алхах, өөрийн үнэт зүйлсийг даган амьдрахад уриалдаг хүчтэй гариг байдаг. Контент маань мэдлэг мэдээлэл түгээсэн бол лайк, сабскрайб дараарай. Энэ нь намайг дэмжиж буй илрэл юм шүү. Мөн сайхан сэтгэлийн комент бичиж үлдээж байгаарай. Баярлалаа.